За бүдэн нарийн мен төргээ тэ Жоржи Арманигийн ийм ивент ирсэн байна. Шинээр болохоор уруулын өнгөлөгч гарч байгаа. Тэрнийхээ нээлт үйл ажиллагаа болж байна. За тэр нээлт нь болохоор өнгөө нүүр бодлол хийж өгнө. А дээрэс нь гарын бэлгтэй байгаа юм байна. Тэгээ бүгдөө Жоржи Арман тэр ивент нь юу болохоо орж харцгаая. Тэгээ жоохон очиртай байна. 7:30-аас гэсэн арай 30 минут өмнө ирчих. Ороод сууж болох юм бол сонирхоод байх юм бол бас яг минутанда цагтаа оруулах юм гинэ. Тэгээ гадаас хүлээгээ сууж байна. Тэгээ гоё ивент таарч үзье. Гоё санагдаж байна. Ой нүрэ бодолоод гоё Жорж Арманы гарын бэл авцгаа. Дамын троп тайм гоё өглөө болчих юм. Дайн гоё төтө өгч. Энэ ошин төтө юм уу? Яа, үнэхээр гоё юм байна. Амар гоё юм бэ. За энэ зүг хөтлөөс болчихжээ. Нэрэ бодоё. Because I never use a brush when I do the framing. Oh, really? I just use my hand. It's totally fine. No, it's totally fine. It's terrible. Oh, it's just like brush maybe more like evenly out and more thinner. Exactly. But even with the hands, it's totally fine as well. Let me try on your hands if you don't mind. Yeah. This one, Lumina Silk Primer. Lumina Silk Primer. Oh, okay. Yeah, you can try to, even if up. Sorry, we put the upside down. Very soft. Really? Yeah. I feel like I've been like. Yeah. No. It feels like snow. Oh, really? Okay. And usually I love to brush maybe more than that. I see the difference. Yeah. Giving you more jawline. Very good. Very good. Yes. Look up for me if you don't mind. Oh yeah, it's same as before. I used to be the one that you're using. Yeah. Oh, sorry. Yeah. Oh, yeah. You like that? Nice. Арманыхан гадаа гараад ирчлээ. Миний нүрийг арай улаан бодчих шиг боллоо. Тэгээ ийм олон бэлгтээ олсон. Тэгээд өнөөдрийнхөө тэр өглөө авалтын болон шинэ нэг одоо deep class бол уруулын будаг ийм foundation одоо арга хэмжээ даргасан баярлаа гэд ийм гоё одоо арга хэмжээ даргацаад ирлээ. Тэгээд зөндөө гоё бэлгтээ олсон. Тэгээд гитарч гоё бэлгээ задлаа буна. За гитараа дэрчлээ. Тэгээд одоо бэлгээ задлж үзье. Юу юу өгснө нь одоо харъя. Гарын бэлгт нь бол хоёр төрлийн гарын бэлэг өгсөн. Би нэгдүгээр нь болохоор яг үйл ажиллагаанд боё event оролцсон баярлалаа гэх гарын бэлэг өгсөн. Хоёр дахь гарын бэлэг нь болохоор би пудр худалдаж авсан байгаа. Тэгээ Жорж Арманы өрөөнд өмнө нь хөргөлж үзээг яг ганц хоёр өнөртөөс нь хөргөлжсэн. Хэвчлэн би skin care талхад нэг instant after хэрэгдэг. Тэгээ өнөөдрөөс эхлээд ерөөхдөө Жорж Арманы хэрэглэх гэж байна. Тэгээ бүдэр бэлгээ задлж үзье. За эхлээд болохоор ийм хөөрхөн цэцэг өгсөн. Тэгээ Жорж Арманы гэсэн ийм хөөрхөн эмблемтэй сарнаа цэцэг өгсөн байгаа. За эхний хацт нь болохоор ийм юутай одоо кейс ирсэн. Кейс нь дотор нь юу юу байхаа харъя. За өнөөдөр юм болохоор энэ Жорж Арманы гол өнгөлөгч болох энэ өнгөлөгч гэсэн. Энэ өнгөлөгч нь болохоор шинээр гарч байгаа энэ Prisma Glass гэдэг нэртэй ийм өнгөлөгч байгаа. Тэгээд бүгд өнгөлөгч нь үзье. Тэгэхээр жоохон доли ягаан өнгөтэй юм байна. Барби ягаан гэдэг үйлөө тий. Энийн болохоор бодож үзье. Яг өмнө нь болохоор би нөгөө нэг нүүр бодлолттой байгаал та сая Жорж Арманы ерөөхдөө яг энд байгаа бүтээгдэхүүнээр ер нь бүгднийг нь бодож өгсөн. Энэ болохоор тийм яг энэ өнгө шиг бол нэг ягаан өнгө гардаг юм байна. Яг нэг хэмтэй ягаан биш зүгээр гоё. Shiny гэдэг өнгөлөгч байна гэсэн. Бас тэгж үл юм байна.
нэг амар зунгаалтад наалтад байхгүй байд юм байна. За. Оо за энэ болохоор Maeve-гээд алдартай George Armani-гийн бүр best seller гэсэн. Тэрэ George Armani-гаас өнөртөө сахаралал энэ Maeve-г зүгээр шууд цахиалаад аваар энэ болохоор маш гоё тийм гоё нэг гоё эмхтөний тийм ялтам өнөртөө тийм чихэрлэг бол ерөөсөө биш тийм гоё гоё өнөртөө. Ерөнхийдөө George Armani энэ Maeve-г авсан байхад бол ерөөсөө тийм алцахгүй гэсэн маш гоё өнөртөөс. За тэгээд дараагийнх нь IC-ийн брэнд нэрсэн мэн C-ийн болохоор энэ Body lotion байна. Тэгэ Body lotion бол хэрглээд үзье. Бас яг энэ үнэртөөс шүү. Үнэртэй мэн Body lotion. Яг энэ үнэртөө шүү тийм гоё чихэрлэг өнөр үнэртэж байна энэ lotion-ос. Эндээс өөр нэг тос ирсэн байна. А энэ болохоор Revive and Light cream гинэ. Texture гэдэг. Texture гэхээр нүүрний дэм одоо ширхэг болгоно. Одоо юу гэдэг дээшээ өргөдөг юм одоо тийм anti-aging бүрчлээний эсрэг тос юм шиг юм тос харагдчихээн. За тосоо задлаад үзье. Тос нь бол аюу тийм гоё. Нөгөө нэг aging cosmetic задлахын их гоё cosmetic өнөр үнэртэй. Яг тийм өнөр л үнэртэж байна. Яг асахчгүй ингэ төвчтэй юм уу? Маш тийм гоё. Анги гар ин галтганаад байна те. Айн гоё чие сайтай тос юм шиг байна. Өмнөх одоо body lotion болохоор яг ингэж нэг галтганахгүй гар нэ. Энэ болохоор энэ тос нь болохоор бүр айгуу тийм галтгандаг юм байна. Нилэн чиг ширл сайн өгдөг гэсэн үг те. За энэ тос ирсэн байна. За тэгээд энэ болохоор кремнийхэн болохоор яг нь sample-д нэрсэн. За өнөөдрийн бодлого болохоор минийх болохоор энэ 5 гүдэг бодлого буюу 575 гэдэг ерөөдөө миний ад өнгөний одоо shade mature хийсэн буюу ерөөс миний арьсны өнгө тодорхойлсон. Ерөөдөө ямар нэгэн крем авахаар л ер нь 575 гэсэн энэ олон өнгөнүүдэд сонгорой гэж хэлсэн. Тэгэх юм бол миний нүр илүү гоё natural одоо тийм өнгөлөг харагдана гэсэн. Одоо нөх амьд тийм цайвар бол ерөөсөө биш. Одоо энэ байгаа өнгө шиг бол харагдана гэсэн. Тэгээ 575 гэдэг бол миний ингээд өнгийг тодорхойлоод өгсөн байгаа. За энэ ингээд дууссан. За дараагийн хэсэгт юу аваад задлаад үзье. За яг айлхан Maeve-ийн өнөртэй усыг олоо sample-наас энд ирсэн байна. Тэгээд энэ дуруулан өнгөлөгчнөр дуруулан өнгөлөгчнөр нэлээх ингээд харагдаж байна. Armani-ийн уруулан өнгөлөгч. Тэгээ энэ жилийн тренд өнгө гэхээр юу байгаа юм бэлээ? Ийм улаан өнгө аа гэсэн. Тэгээ өнөөдрийн талаа lip gloss гэсэндээ бас уруулан өнгөчүүд андаа улаан хөрөн өнгө. Яагаад юм улаан хөрөн гэж час улааны өрн хүмүүс бодхоо болсон. Бас яв яганы бодхоор хитрхи юм юу харагддаг. Одоо жоохон харддаг юм уу? Тэгээ жоохон ялдам өнгө гэх юм бол ийм улаан хөрөн өнгө мань өөрөө уруулыг тийм дүүргэж дүүрэн ингээд том харагдуулдаг гэсэн ийм өнгө гарсан юм байна лээ. Бисэн бас ерөнхийдөө энэ жилээс эхлээд ийм улаан хөрөн өнгөөр л нэлээд бодож байгаа. Тэгээ тэр өнгө маань ирсэн байна. За тэгээ саний тос маань нөгөө тэгээ серумд ирсэн байна. Энэ гурван төрлийн болохоор шин серум энэ болохоор George Armani Luminous Gel гэдэг энэ нэг серумд бол энэ гурван серумд нь л ирсэн байна. За тэгээ энэ серумд дандаа энэ жижиг серумд ирсэн байна. Тэгээ тийм олон төрлийн бүтээгт хэрэглэсэн байна. Өнөөдөрөөс эхлээд Estée Lauder-ыг болоод одоо ингээ George Armani-г ингээд шинэ хэрэглэгч ингээ болоход бэлэн болцсон байна. Тэгээд өнөөдрийн хамтлагтай хамт байсан баярлалаа. Тэгээд дараагийн өөр өөр event festival-ууд дээр эргэж тулзээ. Тэгээд бүгдээрээ сайхан амраарай. Баярлалаа.